Сайн байцааны үзэгчдээ шинжлэх ухаан танин мэдэхүй хязгааргүй ертөнцид үнэн зөв өргөн мэдлэг нь хүний оюуны дархлаа болдог. Үзэгч таны мэдлэгт багч болов нэмэр болох зорилгоор бэлтгэдэг Эврика нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаарыг хүлээн авна. Музейн үнэт үзмэрийг дэвшилтэт технологийн цог царгаар хэвэн эрвээхэнээс хамгаалах шин технологи нэвтрүүллээ. Хиймэл хэрдэл дүүсгэх замаар нарыг судална. Монгол улсын их сургууль дээр шинжлэх ухааны технологийн шин сэргэлт судалгааны их сургууль сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний хурал боллоо. NASA-гийн мэрэгжилтнүүд 24 тэрбум километрийн алсад байгаа сансрын хөлгийн гэмтлийг засаж чаджээ. Европын сансар судлалын агентлаг нарыг судлах Proba 3 хэмээх шинэ хөтөлбөрөөр танилцуулжээ. Хөтөлбөрийн зорилго нь хиймэл хэртэлт үүсгэх замаар нарыг судлах илүү их мэдээллийг цуглуулах юм. Европын сансар судлалын агентлагийн техник хариуцсан захирал Дитмар Филзин хэлснээр Бамба хэлбэртэй хоёр хиймэл дагуулыг дэлхийгээс 60,000 орчим километрийн зайд хөргөж хиймэл хэртэлт үүсгэх юм. Хиймэл хэртэлт үүсгэснээр эрдэмтэд нарны тэтмийг судлах боломжтой. Тэтэм буюу түүний доорх давхарга нь 1 сая хэмээр халуун нарны салхи үүсгэдэг байна. Нарны салхи нь дэлхийн соронзон оронтой харилцан үйлчилснээр туйлын туяа үүсгэдгээс гадна дэлхий дээрх эрчим хүчний сүлжээг ажиллагаагүй болгодог. Эрдэмтэд нарнаас ялгарч байгаа энергийг хэмжиж, түүний уур амьсгалд үзүүлэх нөлөөг урьдчилан хамгаалахар төлөвлөж байна. 2 жилийн хугацаанд үргэлжлэх энэхүү хөтөлбөрийн гол хиймэл дагуул нь 1.4 метр өргөн 250 кг жинтэй хиймэл сарны үүргийг гүйцэтгэх юм. Түүний үүрэг бол нарыг халахалж, тэтмийг тодруулах юм. Хиймэл дагуулуудыг энэ оны 9-р сард Энэтхэгийн 2 пуужингаар хөргөж, дараа нь Европын инженеруудын хяналтанд шилжүүлэхээр төлөвлөжээ. Сансрын хөлгүүд яг нэг хэрэгсэл шиг ажиллах тул аппаратуудын хөдөлгөөнийг маш наривчлан тохируулах ёстой гэж Дитмар Филц хэлжээ. Өчиг хүнтүүдийн хазайхтал амжилтгүй болох учраас синхрончлоход хиймэл дагуул хоорондын радио холбоо лазер туяаг ашиглах юм. Үүнтэй төсөлт туршилтыг 1975 онд ганцхан удаа хийж байжээ. Тухайн үед зөвлөлтийн Союз Америкийн Аполлон хөлгүүд нарыг хиймлэр хертэж байсан. Харин одоо хийх гэж байгаа шин туршилт нь шинжлэх ухааны салбарт цоо шин ирнийг нээнэ гэж Европын сансар судлалын агентлаг мэдээлсэн байна. Монгол улсын хэмжээнд орон нутгийн 25, төрөл мэрэгжлийн чиглэлийн 19, хөгтөн амьтны үзмэртэй 6, үнэт үзмэр бүхий 10 гаруй нийт 55 орчим музей үйл ажиллагаа явуулж байна. Музейд хөнөөлт чавж хэвэн эрвийнхээ мэрэгч амьтан микроорганизм зэрэг нь хөнөөлт учруулдаг. Тэгвэл музейн үнэт үзмэрийг дэвшилтэт нано технологи болон цогц хийм физик аргаар хэвэн эрвийнхээс хамгаалах технологийн заавар зөвлөмж боловсруулж, урьдчилан сэргийлэх ухаалаг менежментийг практикт нэвтрүүлжээ. Манай орны нөхцөлд хадгалагдаж байгаа музейн нийт үзмөрүүд ихэвчлэн эртний эдлэлүүд байдаг. Тодорхойлбол тэдгээрийн 60 хүртэлх хувийг үндэстэн ястан, түүх соёлын хосгүй үнэт байдлыг харуулсан үндэсний ховцос, өмсгөл зүйлд, дээл малгай, ангийн гаралтай чихмэл, торог зэрэг кератин агуулсан үзмөр эзэлдэг. Эдгээр үнэт үзмөр нь хадгалалтын үед нар, салих, хэвэн эрвээхэ болон ширхэгт материалд учруулж байгаа биологийн гаралтай гэмтэлд өртдөг. Энэ гэмтлээс урьдчилан сэргийлэхийн тулд шинэ технологиг нэвтрүүлэх нь чухал байдаг. Тэгвэл Норвег сүрэн багшин удирдсан баг олон жилийн судалгааны ажил дээр үндэслэн ийм шин технологи нэвтрүүлэх төсөл боловсруулжээ. Музейн хадгалт хамгаалтын орчинд бол яаж ийм ихэр зэрэг нөгөө биологийн гаралтай гэмтлүүд одоо ихэнх хувийг эзэлдэг. Тэгээд хүнс, үр тарай, тэ? За тэгээд энэ мал ачхан гаралтай түүхий бүтээгдэхүүн нь бол одоо хадгалтын үеийн гэмтлүүл одоо 45-55% эзэлдэг гэсэн ийм тооцоо судалгаа байт юм бэлээ. Тэгээ манай орны нөхцөлд бол яаж яних хэрэг зэрэг одоо зарим тохиолдолд хөдөө орон нутгийн музей маань хүртэл өөрсдөө нөгөө нэг ийм эрүүл мэндийн байгууллагаас хориглосон ийм бодисуудыг цацж байгаа. Музейд хадгалагдаж байгаа үзмрүүд бол одоо нийтдээ 60-70% нь мал ачхан гаралтай бүтээгдэхүүнээр хийсэн ийм үзмрүүд байгаа. Тэгээ энийг хамгаалахын тулд манайхан яаж яних хэрэг зэрэг нөгөө орчныг судлахгүйгээр шавжийнх нь одоо биологийн үндслийг нь судлахгүйгээр зүгээр л нөгөө нэг мэрэгжлийн хяналтын байгууллага одоо музей үзмрийг бол одоо ийм аргаар хамгаалах хэвээр. Тэгээ жилд нэг юм уу хоёр удаа зөвхөн зүгээр нөгөө эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөл авсан ийм хор цацдаг компаниудаар ингээд хороо цацуулаа явчихдаг. Гэтэл тэр нь болохоор зэрэг эргээд нөгөө үзмөртэй одоо шингээд хүний одоо эрүүл мэндэд бас муугар нөлөөлдөг ийм олон ийм сөрөг үр дагаврууд байна гэсэн асуудлууд яригдж байгаа байхгүй юу? 2018-2020 онд шинжлэх ухааны технологийн сангаас санхүүжилт авснаар кератин агуулсан түүхийд бүтээгдэхүүн музейн үнэт үзмэрийг биогемтлээс хамгаалах дэвшилтэт технологи нэвтрүүлэх нэртэй инновацийн төслийг гүйцэтгсэн байна.
Тэрээр энэ төслөө Бүгд хааны Ордон музей, Сэлэнг аймгийн нэгдсэн музейтэй хамтран амжилттай хэрэгжүүлжээ. Энэ төслийн хүрээнд бол ерөөхдөө Монгол орны нөхцөлд өмнө нь одоо музейд бол музей үзмэрийг одоо хадгалах явцад хамгаалахын тулд бол нөгөө ихэвчлэн хиймэн гаралтай инсектицидийг бол зацдаг байсан. За энэ нь болохоор зэрэг одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас аваад үзэхэд тэгээд цаашлаад ер нь нөгөө дэлхийн нийтийн чиг хандлагыг харахад бол одоо IPM буюу өөрчлөлт сэргийлэх технологийн асуудал бол маш чухал болсон байгаа. Манай судлаачдын гол зорилго юу ах вэ гэхэлэр зэрэг ерөнхийдөө нөгөө энэ IPM буюу Integrated Pest Management-ийн технологи гэдгийг одоо музейн салбартаа нэвтрүүлэн ажиллах юм бол бид нар одоо музей үзмрийг одоо цаашид 20-30 жилийн дараа ч юм уу те одоо энэ үзмэр маань өөрөө ямар нэгэн байдлаар гэмтэлд өртөөгүй нар салхины гамталтгүй за тэгээд эргээд одоо энэ музейгаар үйлчлүүлж байгаа олон хүний эрүүл мэнд хохирлгүйч гэдэг юм уу ийм технологи бол одоо энэ хүү төслийн эрдэмтдийн судалгааны ажлын үр дүнгээр бий болсон юм аа гэтээд энэ одоо IPM буюу Integrated Pest Management-ийн төлөвлөгөөг л одоо ерөнхийд нь нэлээд хэмжээгээр одоо музейнуудад танилцуулж байгаа. За тэгээд бидний энэ хийсэн судалгааны ажил магадгүй одоо үр дүнгээ өгөөд олон музей хамтарч ажиллаа тийм Монгол орны нөхцөлдөл энэ технологи зөвшөөрөлт биелэлээ олох юм бол бас нэг одоо судалгаа шинжилгээний эрдэм шинжилгээний ажлын бас нэг эхний алхам буюу үр дүн гарах байхаа гэж бодож байна. Төсөл хэрэгжүүлснээр музейн үнэт үзмэрийг хамгаалах олон чухал үр дүн гарсан. Тухайлбал музейн үзмэр кератин агуулсан бүтээгдэхүүнийг хамгаалах ажлын үр дүнд дөрвөн төрлийн бодис туршиж, тун хэмжээг оновчлон химийн аргаар хамгаалах технологийн туршилт нэвтрүүлсэн. Дэвшилтэд нано технологийн аргаар музейн үзмэр кератин агуулсан бүтээгдэхүүнийг гадаргуун идэвхт шинж чанар тохируулан боловсруулалт хийж, ус, чийг, хөгж, мөөгөнцөр, хэвэн ирвэхэд төсвөртэй ухаалаг үзмэр 35 ширхэг бүтээгдэхүүн гаргасан. Түүнчлэн музейн үзмэрийг биокемикалаас хамгаалах технологи нэг номыг гарган хэвлүүлж, музейн салбарт амжилттай хэрэгжилж байна. Дэлхийгээс хамгийн алс холд орших техник бол 46 жилийн настай Voyager 1 хөлөг юм. Энэ хөлөг дэлхийгээс 20 тэрбум километрийн алс зайд аялаж байгаа юм. Өнгөрсөн оны 12 дугаар сард Voyager 1 хөлөгөөс ирдэг тоо мэдээлэл эвдэрч ойлгогдохгүй болсон тухай NASA мэдээлж байсан. Тэгвэл 5 сар орчим хугацаанд ажилласны үр дүндэн мэрэгчлэнүүд хөлөгтөө дахин хэвэн холбоо тогтоож чадчихжээ. Эхний ээлжинд хөлгийн системийн төлөв байдлын талаар мэдээлэл хүлээж авдаг болсон бол удахгүй шинжлэх ухааны судалгааны мэдээллүүдийг хүлээ авдаг болох тухай NASA мэдээллээ. Voyager 1 хөлгийн дэлхий рүү илгээх мэдээллийг хөдлөх үүрэгтэй програм бүхий чип эвдэрснээс болж гэмтэл гарсны мэрэгчлэнүүд тогтоожээ. Алс хол байгаа чипийг солих боломжгүй тул тэд өөр бүтээл санааны ярил хайгуулд гарснаар хөлгийн санахын өөр хэсэгт программыг шилжүүлэн ажилуулах арга олсон байна. Системийн ажиллагааг засварлах командыг 4-р сарын 18-ны өдөр дэлхийгээс илгээжээ. Радио дөлгөөн дэлхийгээс Voyager 1 хөлөгт хүрэхэд 22.5 цаг зарцуулдаг бол хариу нь буцаж ирэхдээ мөн адил хугацаа зарцуулдаг. Команд илгээснээс хойш 2 хоногийн дараа Voyager 1 хөлөгөөс зөв мэдээлэл ирж эхэлсэн нь хөлгийн систем тасагдсны баталгаа болжээ. NASA-гийн Voyager 1 хөлгийн гэмтлийг програм хангамжийн энэ гайхалтай баг засч чадлаа гэж Канадын сансрын нисэгч асан Крис Хейфилд цахим хуудаснаа бахархан бичсэн байна. Voyager 1 хөлгийг 1977 онд бархас байд санчир гаргуудыг ойрын зайнаас судлах зорилгоор 5 жилийн хугацаатай хөргөж байжээ. Гэхдээ NASA үүргээ гүйцэтгэсэн хөлгийг цааш хязгааргүй алсад аялуулахар шийдсэн байна. Voyager 1 хөлөг 2012 оны 8-р сард од хоорондын орон зайд шилжснээр хүний гараар бүтсэн техник нарны аймгаас гарсан анхны тохиолдол болсон юм. Одоогоор энэ хөлөг нь цагт 60,821 км-ийн хурдтайгаар дэлхийгээс улам холдож байгаа. Тэрний ард адилхан 1977 онд өөр трактороос хөргөсөн Voyager 2 хөлөг арай удаан хурдаар аялж байгаа юм. Хөлгүүд одоо нарнаас хэт холдсон тул плутоны цацраг идэвх цадралаас үүссэн дулааныг цахилгаан эрчим хүчинд хувирган ашигладаг. Хөлгүүд хэрэх эрчим хүч үйлдвэрлэж чадхаас шалтгаалan ирэх 10 жилийн дотор дэлхийгээс бүрэн холбоо тасархахыг NASA-гийн мэрэгчлүүд тооцоолсон байна. Voyager хөлгүүд 40,000 орчим жилийн дараа нарнаас өөр однуудад ойрхон зайд хүрч очих юм. Монгол улсын их сургуульд анхны эрдэм шинжилгээний хурал зохион байгуулсны 80 жилийн ойг тохиолдуулан шинжлэх ухааны технологийн шин сэргэлт судалгааны их сургууль сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулжээ.
Тус хурлын хүрээнд Япон улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр 2014-с 2026-нд Монгол улсын их сургуульдэр хэрэгжиж байгаа инженер технологийн дээд боловсрол төслийн нээлттэй халхны өдөр боллоо. Япон улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлэр хэрэгжиж байгаа инженер технологийн дээд боловсрол төслийг бид 1000 инженер нэрээр сайн мэднэ. 1000 инженер төсөл нь Монгол улсад өндөр мэдлэг, ур чадвар бүхий, инженер технологийн мэрэгжилтэн бэлтгэх, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх, аж үйлдвэрийн салбарын хүний нөөцийг бэхжүүлэх, сургалт судалгааны орчин чанарыг сайжруулах зорилготой. Энэ төслийг 2014 оноос хойш Монгол улсын их сургууль болон шинжлэх ухааны технологийн их сургууль, Японы ихтэй сургуулиудтай хамтран хэрэгжүүлж байна. Энэ төслийн одоо гол зорилго бол Монголын инженер технологийн одоо мэрэгчлэлтнүүдийн үнийн нөөцийг бэлтгэх нэг зорилготой. Хоёр дахь зорилго нь бол Монголын энэ инженер технологийн чиглэлээр судалгаа явуулж байгаа энэ их сургуулиудын материалын бааз буюу одоо лабораторийн нөхцөл дэд бүтцийг одоо сайжруулах ийм зорилготой байна. Тэгэхээр энэ төслийн шугамар бол Монгол Улсын их сургуулийн одоо профессор багш нар, судлаачид, дагсан төвчний сургалтын оюутнуудад нийтдээ бол 160 гаруй хүн одоо Японд очиж зэргийн болон зэргийн гэдэг одоо магистр докторийн сургалт, мөн одоо богино хугацааны зэргийн бос буюу одоо мэрэгжил дэвшүүлэх сургалт лабораторийн хамтын хамтгийн судалгаанд оролцсон байна. Энэ инженер технологийн дээд боловсролыг дэмжих төслийн санхүүжилтээр нийтдээ Монгол Улсын их сургуулийн хувьд бол 700 гаруй одоо төрөм төргөний багаж төхөөрөмж, лабораторийн одоо тоног төхөөрөмж бид нэр одоо нийлүүлж авсан. Мөн одоо нийтдээ бол 70 гаруй төрөм төргөний одоо судалгааны санхүүжилтийг бол энэ төслөөр авсан байна. Энэ инженер технологи дээд боловсрол төслийн өрөөнд бол манай судалгааны багаас бол зэргийн сургалтанд 2 оюутан Японы улсад одоо докторийн сургалтыг дуусгаад докторийн зэрэг хамгаалаад ирсэн байгаа. За зэргийн бус сургалтыг бол манай судалгааны баг маш үр дүнтэй ашигласан гэж бодож байгаа. За зэргийн бус сургалтаар бол одоо богино хугацааны сургалтанд хамрагдана гэсэн 3 сар, за 14 хоногоос 3 сарын хугацаанд. За манай магистрант болон докторант оюутнууд хамрагдаад тэндээ одоо профессортойгоо судалгааны ажлыг эхлүүлээд одоо Монгол орныхоо дээжиг л одоо биологийн нөхцөлийг судалж байгаа шүү дээ. Тэгээд буцаж ирээд одоо нөгөө энэ төслийн зэргийн сургалт биш одоо өөрсдөөд нөгөө докторийн сургалтанд хамрагдах юм бас боломж байгаа бол бүрдүүлээд ирсэн. Ерөнхийдөө болоод суурийн инженер технологийн дээд боловсрол төсөл маш сайн тавьж өгч байгаа. Ийм одоо ач холбогдолтой байгаа. Мөн одоо Японы одоо хамтарч байгаа ихтэй сургуулийн профессор багш нар маань их энэ инженер технологийн дээд боловсрол төслийн зочин судлаачийн одоо хуваар ирээд одоо яг Монгол орны бодит байдалтай танилцаад хээрийн судалгаанд хамрагдах, за Монголын их сургууль дээр оюутнуудад лекц унших, за лабораторийн оюутнуудыг дагалдуулан сургах одоо ийм одоо өндөр ач холбогдолтой бол бас төсөл байгаа. Мянган инженер төсөл нь Монгол улсын их сургууль дээр Японы улсын 40-д тэргүүлэх их сургууль, эрдэм шинжилгээний байгууллагын 90 гаруй багш, судлаач, Монгол талаас 160 гаруй судлаачийн бүрэлдэхүүнтэй хэрэгжиж байна. Энэ төслийн Япон-Монголын хамтарсан судалгааны хөтөлбөрт Монгол улсын их сургуулийн 10 судалгааны баг хамрагдаж, тэдэнд 620 гаруй сая төгрөгийн судалгаа дэмжих санхүүжилт олгожээ. Хамтарсан судалгааны багуу төслийн хүрээнд хийсэн ажлынхаа үр дүнгээр олон улсын Web of Science, Scopus болон бусад олон улсын мэрэгжлийн сэтгүүлд 200 орчим өгүүлэл хэвлүүлж, олон улсын хуралд 220 гаруй, дотоодын хуралд 190 орчим илтгэл хэрэгжүүлсэн. Мөн түүнчлэн оюуны өмчийн 36 эрх авч гарааны 4 компани байгуулад байна. Энэ 10 судалгааны багийн одоо нэг судалгааных нь багийг бол одоо миний бие ахалж явуулж байгаа маа Монголын их сургууль дээр. За манай судалгааны багийн одоо гол онцлог нь юу вэ гэхээр Монгол орны биологийн нөөцийг бол судалж байгаа. За наривчлан хэлэх юм бол Монгол орны одоо Монгол орн хатуу ширийн уур амьсгалтай, өвөл нь маш хүйтэн, богинохон, зун нь бол хурд тунц багтай. Энэ хатуу ширийн одоо нөхцөлд ургаж байгаа ургамал, за тэгээд амьдарч байгаа микроорганизм, за мөн одоо хагас зэрлэг малын судалгааг одоо мал ямар ургамал ямар үйлрэлд идэж байна, за тэр ургамал дотор ямар микроорганизм агуулагдаж байна, за тэр ургамал маань одоо ямар ашигт генийг агуулж байна, энэ чиглэлийн судалгааг бол манай судалгааны баг хийж байгаа. Миний хувьд сэргээхт хэрчимчний одоо чиглэлээр Япон Монголын хамтарсан судалгааг хийдэг. Тэгээд өнөөгийн манай Монгол улсын сэргээхт хэрчимчний нөөц бол ариун баялаг нөөцтэй. Тэгээд Монголынхоо цаг уурт нийцсэн
хэрэгтэй, эрэлт хэрэгтэйндээ нийцсэн технологи хөгжүүлэлтийг манай баг хийж явуулдаг. За яг энэ мянган инженерийн төслийн хүрээнд бол бид нэр 3 докторыг Японд руу илгээсэн. За нэг магистрийг илгээсэн. Зэргийн бусаар бол 15 орчим залуусыг те богино хугацаагаар хамтын судалгаагаар харилцан солилцсон. Японы мэрэгчлэн багш нарыг 10 гарныг урьж авчирж одоо хамтарсан судалгаагаа урагшлуулсан, зөвлөмж авч ажилласан байгаа. Мянган инженер төслийн хүрээнд тавьсан өөрний зорилт бол төсөлд хамрагдсан 2 их сургуулийн судалгааны орчин нөхцөл, лабораторийн тоногдох хөрөмж, дэд бүтцийг шинжлэн сайжруулах явдал байсан юм. Монгол улсын их сургуулийн хувьд энэ зорилгоор 288 сая ен буюу 7.2 тэрбум төгрөгийн өртөг бүхий судалгааны тоногдох хөрөмж суйрлуулсан. Ингэснээр өндөр хөгжилтэй орнуудын ихтэйц сургуульд хийж байгаа судалгааны ажлыг Монголдо хийх, мөн Монголдо шинжилгээний ажлаа дэлхийн түвшинд гүйцэтгэх боломжтой болжээ. Би инженер технологийн дээд боловсрал буюу мянган инженер төслийн хамтарсан судалгааны хөтөлбөрийн зөвлөхөр ажилладаг. Энэ төсөл нь Монгол улсын их сургууль болон Монгол улсын шинжлэх ухаан технологийн их сургуулийн сургалт судалгааны чанар чадварыг сайжруулах зорилгоор хэрэгжиж эхэлсэн юм. Монгол улсын их сургуулийн судалгааны 10 багийн хувьд Японы их сургуулийн профессор багш нартай хамтран судалгааны ажил хийснээр сургуулийн судалгааны чанса чадвар сайжирч байна. Ялангуяа Монгол орны онцлог нөхцөл, нөөц бололцоог ашигласан биотехнологийн болон мэдээлэл технологийн салбарын хамтарсан судалгааны багийн ажлууд эхнээсээ үр дүнг үзүүлж байгаа. Бусад салбарын судалгаанууд ч үр дүнтэй хэрэгжиж байна. Энэ төслийг цаашдаа 2026 оны 3-р сар хүртэл хэрэгжүүлэх хугацаанд хамтарсан судалгааны үр дүнг бизнес эдийн засгийн эргэлтэнд оруулахад дэмжлэг үзүүлэх боломжийг эрэлхийлсэн ажлуудад төлхөө анхаарах болно. Монгол улсын их сургуульд хэрэгжүүлж байгаа хамтарсан судалгааны ажлыг амжилттай хийснээр Монгол улсын нийгэм аж үйлдвэрийн хөгжлийг дэмжих нь бидний үндсэн зорилго юм а. Ийнхүү инженер технологийн дээд боловсрол төслийн цар хүрээ үрд өнөө нь Монгол улсын их сургуульд төдийгүй Монгол улсын шинжлэх ухаан технологийн хөгжил, улмаар Монгол улсын засгийн газрын судалгаан цэрэглэсэн их сургууль үндэсний хөтөлбөр, алсын хараа 2050 хөгжлийн хөтөлбөрийн хэрэгжилтэд ач холбогдолтой төсөл болохыг төсөл хэрэгжүүлэгч талууд онцолж байна. Монгол Алад Дэлхийн Дахны Шинжлэх Ухааны хамгийн сонирхолтой сэдв үйл явдлууд мэдээ мэдээлэлтэй хамт исэн үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаар уулзлаа. Төр баяр та үзэгчтэй.